Be or Not to Be театр гэсэн шоуд хамтгаа үзэгч тав хүн баярлалаа. Нэвтрүүлэг маань тав хүн хөргөжлөнг хүрч байна. To Be or Not to Be театрчсан шоу бол Монголын хамгийн анхны театрчсан шоу. Театрчсан шоуны маань ерөнхий бенц гэвч бол хөгжил хүргэх Монголын жигүүр Хүннү Air компани. Мөн манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Цэвэр Агарт эрүүл амьдарцгаа шин алаах ороолол. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч бол 3 дахь жилээр бидэнтэй хамтран ажиллаж байгаа гайхалтай байгууллага юм бол таны амьдралын төлөө Bold Korea Group. Мөн нэвтрүүлгийн ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Гов Кашмир. Монгол ноолуураар эрхэмсэг өршихүй том хөвлөн. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч бол дотны 5 хүнтэйгээ яриа мессежийг хязгааргүй хийх хэрэг. Энэ бол мэдээж MobiCom-ийн суперкарт үйлчилгээ. Суперкарт үйлчилгээ манай өмцөгчдөд болон зам MobiCom-ийн хэрэглэгчдэд үнэхээр таалагдж байгаа гэсэн. Тэгэхээр бүтэн сарын турш үнгүй хэрэглэх учраас та бүхэн зав гаруул яриад завсар гаруул мессеж ичээд байгаарай. За ингээд бас нэг манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчийг танилцуулах юм бол манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Цүгэ компани. Yes the cappuccino, yes this the best cappuccino, best cappuccino нэвтрүүлгийн ивент тэтгэгч. Манай нэвтрүүлгийн онлайн түгээгч www.цэг урлаг цэг мэн. Таныг урлагийн тэнгэр ивэг та бүхэн төби орноцтой би театрцсан шоуныхаа ямарваа нэгэн дугаарыг нь үзэж амжаагүй байх юм бол www.цэг урлаг цэг мэн сайт руу зочлох юм бол хүссэн дугаараа үзэх боломжтой юм шүү. Ингээд хүссэн дугаараа үзэхээс гадна мэдээж манай театрчсан шоутой холбоотой маш олон мэдээллүүдийг зурган одоо мэдээллүүдийг авахаас гадна зам мөн текст мэдээллүүдийг бас авах боломжтой. Мөн урлаг цаг имэнээр дамжуулаад та бүхэлдээ холбоотой бүхэл мэдээллийг авах боломжтой. Бидэнтэй хамтран ажилладаг бүхэл байгууллагадаа маш их баярлалаа. Төби орнот би үргэлжлүүлж байна. Ерөнхий ивент тэтгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүннүэр. Ивент тэтгэгч MobiCom дотны 5 хүнтэйгээ хязгааргүй ирж мессеж хийчих суперкарт. Ивент тэтгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Гов. Албан ёсны онлайн дүгээгч www.цэг урлаг цэг юм байна. Хувийн дугаар 53 Батгэрэл маань Монгол Улсын сургуулийн сэтгүүлчийн ангийн 1-р курс төгсөх курс. Төгсөх курс. За төгсөх курсын оюутан төби оноотой бид 2-р сарын шалгуулт дээр хүрээд ирсэн байна юу үзүүлж байна. За одоо бүжиг үзүүлнэ. Итүүд үзүүлнэ. Бүжгийн итүүд. Бүжгийн итүүд. Тийм үү? Бүжигчсэн итүүд. Аа, бүжигчсэн итүүд яг зөв. Аль нь ч жолоод юм байна. За 2-р сарын шалгуулалт бол бас илүү хүндэрч орж ирж байгаа. 1-р сарын шалгуулалтын дээр бол өөрөө хамгийн чаддаг зүйлийг үзүүлж байгаа. Харин 2-р сарын шалгуулалтын дээр яа чиний чадахгүй ч зүйлээ мартчих дэлтүүд өлтэй бас ийм хөдөлгөөн нэмсэл харна, ийм юу харна тий. Тэр ер нь хэр сайн бүжгэлдэг вэ? За ер нь бол чадахгүй юмаа сонгож авсан. Бүжгэлж ер нь бол чадахгүй. А гэхдээ чаддаг юм шиг харагдаж бол чадна. Энэ бас авьяас шүү дээ. Чаддаг юм шиг харагдана гэдэг хэн болон хийж чадах юм биш байха. За бат гэрэл те. За бат гэрэл маань за 2 дугаарчны шалгаруулалтын дээр тэнцэх болоо яах вэ? Юу гэж бодож байна? Өвн маш сайн билцээ учраас өөртөө найлах тавч. Хэд хоног яаж бэлдв? Юу өглөө өсвөл хавс. Тий анх хитүүд хийх өдрөөс л бэлчсэн. Тэмэржлийн өсвөл хавч гэдэг нь өөрөө санаагаа гаргаад бүжгчтэйгээ нэлээд бүжгчд маань бүх бүжгийг яриулаад тэгээд нөгөө бид нар өөрсдөө мөсөн айтнад учраас аль болох бас нам зөх болох юм шиг тий. Жохон нэмээд баяжуулах бас хичээсэн. За чиний сонгосон сэдв юу вэ? Хитүүдэн дээр нэр өгсөн үү? Бид нар хитүүдэн дээр аягүйх нэр ярьсан л да. Эхлээд хайр гээл тэгээд сонголт яг юу юм бэ? Эс үлд нь манай нэг бас бүжигч маань одоо гурвалжин тэгш юмцэд гурвалжин гэж нэр өгье. Тэр нь болохоор нэг нүний ийм хэлбэртэй байдаг учраас одоо нэг талтай хитэр хийх үнцгэн явдаг тийм тэр талаар нутгаар нь өгье гэсэн үгтэй. Ерөнхийдөө яг нэрээ оноож өгч чадаагүй бид нар. За, yes the cappuccino, yes the best cappuccino энэ хүү гарын бэлгийг нь гардуул өгч байна бат хэрлээ. Тэгээ тэнцэд гараад ирэнгүүт нь хайрцаг дүүр нэр нь өгнө заая. Дижирэг хамгийн гоё амттай cappuccino-г уухын төлөө тэнцэх болно. За, ингээд дууж үзснэ ямар сайн. Уудаг хэргэлдэг. Аа. Маш гоё амттай. Тэгээд сүүлийн үед жоохон савлгаан юу болоод байгаа. Томроод байгаа улам тэр нь маш их таалагдж байгаа. Надад ч бас таалагддаг. Надад ч бас таалагддаг. Эхний үедээр аль хэдийн хэрэглэгч нь болсон. Тэгээд үнэхээр гоё амттай дөрвөн төрлийн сонголттай. Nice шүү. Та бүхэн ч гэсэн хэрэглээрэй. Оо, бэлгээ өхөн марцсан байна. Манай нэвтрүүлгийн ивент зэтгэгч MobiCom корпорац байгаа ингээд суперкартыг бэлгэлж байна. Энэ суперкарт нь дотны 5 хүнтэйгээ яриа мессеж хязгааргүй. Нэг сарын турш хязгааргүй хэрэглэх боломжтой төлөв картыг бэлгэж байна. Батгэрл найз байна даа ёо. Баггүй. Тэгвэл магадгүй найз аа гэр бүлийнхээ ч юм уу эсвэл магадгүй найз байна болох ч хүнтэйгээ. Тэгээ яриа мессежийг хязгааргүйгээр нэг сарын турш хийгээрэй гэж хүсэн өрөөхөн амжилт хүсье. Тэнцэд гараад ирэхээр нүүр бэлгэнэ.
За бэлгэ авна. За. Төби орноос төби театрын шоу өргөжсөн тав хүнд өрч байна. Дараагийн оролцогч маань ховийн дугаар 153 Монгол Улсын их сургуулийн оюутан Бат тулгын Бат гэрэл. Москва не сразу строилась, слова Москва не верила, а верила любви. Снегами запорошена, листвою заморожена, найдет тепло прохожему, а деревцу земли. Ветер ли старое имя развеял? Нет мне дороги, мой брошенный край. Если увидеть пытаешься издали, не разглядишь меня, не разглядишь меня, друг мой, прощай. Был час пик, бежали все куда-то, вдруг застыл, задумался зеленый свет, зеленый свет. Час прошел, но все горит зеленый, и никто не понял, что случилось с ним. Случилось с ним. Но почему, почему, почему был светофор зеленый? А потому, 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 что был он в жизнь влюбленный. В мелькане дней, скоростей и огней он сам собой включился, чтобы в судьбе и твоей, и моей зеленый свет продлился. Все бегут, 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 да он им светит. Все бегут, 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 да он горит. Встречаю я рассвет, и все из-за кого-то. Со мною нет кого-то, ах, где найти кого-то? Могу весь мир я обойти, чтобы найти кого-то, чтобы найти кого-то. Могу весь мир я обойти. За болно. Болно, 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 болно. Миний хүнч хин бидэ. Батгэрэл тимээ. Батгэрэл чаар батгэрэл байла. Монгол улсын их сургуулийн оюутан тийм үү? А? Яасан гинэ аханд олсонгүй над нөгөө яасан гинэ юм яах нь? А өмнөштөн дээр та намайг Александр Бог уншаарай гэж даалгавар өгсөн. Хэнийг? Александр Пок. Аа, за, уншсан уу? Аха, хар муур зохиолыг нь уншсан. За. Одоо сайн байна. Би одоо энэ мэрэгжлийн номын залгаад, ногоотой шүлийн уугаад, одоо бүх юмыг үзсэн хүүхдүүд ингээд байхад чи харин зөрчил гэж юу байдаг тийм үү? Эхлэл гэж юу байна, өрнөл гэж юу байна, оргил гэж юу байна, тайлал төгсгөл гэж юу байна гэдэг ингээд
таван эсэгт нь хуваагаад айтайхан ойлгогдоод тэгтээ бүжиг хэлээр хэлээрдээ бас харьцаа үүсгээд ингэсэн явдал их баярлж. Миний охин энийг хэн найруулж гисэн? Бид өөрсдөө л найруулсан. Сая маань хамт бүжиглсэн маань бас мөс оюутнууд байгаа. Их сургуулийн оюутнууд уу? Тийм, мөс оюутнууд. Ямар нэгэн мэрэгжлийн хүний гар ороогүй тийм үү? Харин амжаагүй. Амжаагүй? Бүгд амжаагүй. Уг нь хайж яваад сайн хайсан. Амжаагүй хэрнээ харин сайн байна шүү. Саяны хоёр хүүг дуудаадах та. Манай бүжигчд үү? Саяны хоёр хүүг. Аа, бүжигч. Танай бүжигчд? Аа, манай бүжигч. За, Отгирлийн бүжигчд гараад байна. Таяр ахトゥ хоёр уу? Аа? Ихэр яг тийм байна. Би өөрөөс гайхсан таяр. Аа, ихэр өөрх юм аа. За, баяр хөөргий миний хоёр дүү. Бүр тэр тусмаа ихэр ямар хөөргий? Баяр хөөргий ямар мундаг ийм шт. Залуучууд чи ийм байх ч гэдэг аахгүй ийм тэмүүлэмтгий. Ойлгож байна уу? Ийм зүтгэмтгий. Ийм итгэлтэй. Ямар сайхан байна. Өнөөдөр чинь ороо гадаа ороо болж байгаа хөх надад бол нар гарч байна ашгүй. Тий, их сургуулийн ямар мэрэгчлийн оюутнууд тий? Аа, сэтгүүлч. Тэгээд битээр болохоор сэтгүүлч. Би маань эдийн засагч. Эдийн засагч. Та хоёрт баярлалаа миний хоёрт. Амжилт сурлагын их амжилт хүсье за. За би бол маск юу вэ? Би бол маск нээсэн. Тэгэхээр нэг сонир юм болоод ми ганцхан миний маск нэгээд манай дөрвөн маск ойлцсон байна шүү дээ. Яаж байгаа юм бэ? За энэ өөрсдөө ярь. За энэ дууны сонголтуудыг хэн хийсэн юм нэдэв? Дууны сонголтуудыг Дууны сонголтуудыг болохоор өөрсдөө сонсож аваад тэн нэг аав ээжүүдийн маань хууч нэг сонсох туфта доонууд бид нар тааруулсан юм байна тий. Үгээр тий баргад. За. Тэгээ орс кинод их гоё яг дундуур нь ийм дуу яхаар нэх гоё санагддаг. Аа гэхдээ орс хэлний мэдлэгтэй хүн байна уу та нарын дунд? Байхгүй. Гэхдээ уг нь дууны хавтыг жоохон асуусан. Аа. Яг тэр өрөлт нь их зүб байсан байхгүй юу? Яг чи ганцаардаад ингээд үл тэр Белла Ахмадулина гэж их алдартай орсын яруу найрч Евгений Евтушенкотой танилцгаад салсан. А тэгээд орсын одоо энэ Ахматова Цветаева энтрэс хойш гарч ирсэн 1970-аад 80-аад оны үед бол үнэхээр жинхэнэ одоогийн хэлээр хит болж исэн шүлгүүд дуунуудын зохиолч маш гоё татар цустай ийм Белла Ахмадулина гэж нэр нь хүртлэх гоё байгаа ч тэрний үг байхгүй надаа тэр нөгөө ах Зенати Кавотог яаж дайн дэлхийг би эрен ирээд дахиад би тэр хайртайгаан би олмоор байна гэж те энэ рүү илүү их гүнзгий орж судалч тийм үү энэ дуунуудад их хайртай байгаарэ ягаад тэр ганцхан энийг модон хэлтэй магадгүй одоо to make гэдэг үг нь штэ энэ англи үг 76 утгаар илэрхийлэгдэв гэж дандаа юу ч ярьсан зүгээр нэг хийх үйлдэх юм хэлдэг штэ тэгэхээр ийм харьцангуй одоо модон тийм үү дэлхийг дарангуйлагч улсын цагдаа улсын энэ хилнээс илүү Франц хэл ямар гоё үлээ. Босод энэ арабын орнуудын тэр эртний яруу найраг ямар гоё үлээ. Еврейчүүдийн еврейт хилэнээр болсон энэ эртний яруу найраг бас агуу их бүтээлүүд байдаг. Тэгэхээр энэ юм руу ингэж ядахнаа нэг орос руу тийм үү мөнхийн хөрш орсын хил рүү орсон чи их сайхан санагдлаа. Үнэхээр аргагүй одоо бидний үе одоо ийм юмдаа одоо 5% инехээс явах вэ? За юу материал сонгосон материал чинь их зүв байлаа. Тийм ч учраас чи та нар өөрсдөө зохиогоод их зочиос өөрөөсөө байж чадлаа, үнэн байж чадлаа. Тэ мэ? Я бас хөөхөн сонирхолд үзчихэж нэх уйдхаагүй тийм ээ ийм байла тэгэхээр зэрэг энэ дотор хамгийн үнэтэй нь юу гэвэл үнэн байсан чинь тийм ээ а тэгэд үнэн байгаад өөрөөр хэлбэл та нар нэг юм үйл явдал зохиосон байж тээ энэ үйл явдалтаа чи өөрөө итгэж байгаа учраас чи хийж байгаа юм чи үнэн гарч ирээд байгаа байхгүй тэгэхээр чи бид нар чиний хийж байгаа юмны чинь утга санааг бид нар ойлгож аваад байгаа байхгүй энийг ойлгож аваарай минь хөө зоё. Тэгэхээр зэрэг дараагийн шатанд орохдоо энэ олсон энэ зөв алхам зөв юмнаас урамж болохгүй
шал худлаа нэг жүжиг тоглолт жүжигт дүр тоглох гээд өдр байх хэрэггүй шүү дээ. Тэгэхээр яг өөртөө таарсан материалыг зөв сонгож орж ирэх ёстой юм байна гэсэн. Энэ юмнуудаа сайн ойлгож аваад энийгээ цааш нь батжуулаарай заая. За амжилт. За баярлалаа. За баяр хүргье. Баярлалаа. За баяр хүргье. Ингээд 5 мас гинээсэн байна. Тэгэд хамгийн гол найдан дурж найруулах хийлж байгаа зүг байхгүй юу? Одоо би дэмжиж чинь үнэн байгаа юм. Тэгээ чи энэ хуучны Орсын кинонуудын дуунуудыг дуу дагаж дурсамж ирдэг гэж. За энийг тийм чиний аргачлал байж гэж бод. А яагаад энэ кинонууд одоо үрд хүний зүрх сэтгэлд ингэж мөнхөд өгдөг юм бэ гэхээр хүлэг мөр дэлгэрийн гайхуулна хүн төрлөختн сэтгэлээрийн гайхуулна гэж. Хүний сэтгэлийн тухай өгүүлж чадсан учраас тэр кинонууд мөнхөд үнтэй үн сэнэ алдахгүй хүний сэтгэл зүрхээс уяатай байгаа юм шиг. Сэтгэл ерөөсө урлаг бол хүний энэ сэтгэл гэдэг бол хязгааргүй ирэх чөлөө юм. Тэр олон өнгүүдийг тэр өнгүүдийн олон нюансуудыг харуулж чаддгаараа л энэ кино хүний зүрх сэтгэлд хүрч байгаа юм шиг. Харин дээрээс нь чи явуулан сая энэ хоёр ихрийг жоохон бидэнд сюрприз болгож хийсэн бол их гоё байх байлаа. Яг аргагүй л дээ мэрэгжлийн бус учраас та нар ингээд бодож болоод мэрэгжлийн өнөр зөвлөмж авах гэж байгаа хүлийн зөвшөөрч өшөө энэ хоёр ихрээ бидэнд тоглож өгсөн бол бүр иглэх хөхөд гинтхэн дарааг бид нар мэдэхгүй шүү дээ ихэр гэдгийг андуураад ямар хурдан хувцас солио энэ яагаад ингэ чи өнгөдөг юм өшөө их тийм уран сайхны аргачлалуудыг хэрэгэлсэн бол илүү их сонирхолтой байх байлаа. Гэхдээ энийгээ битгий хаяараа энийгээ бас өөрсдөө хөгжүүлээд сургууль соёлынхоо урлагийн үзлэг шинжил дээр ч юм уу гоё сайхан номер болгоод ийх юм бол боломжийн сайхан тийм ээ. За баярлалаа та бүхэн. За Батгэрл маань тэнцэд гараад ирсэн байна. Хоёр партнёрын хаанд сая үнэхээр гайхалтай үзүүлбэр үзүүлсэн. Тэгэд хоёр партнёр нь усны тусан шиг адилхан байна те чаач. За нэрийг нь хэлэх юм бол Биби, Баби, Баби Биби. Аль нь нэлээ? Биби Баби юм уу? Баби Биби юм уу? Биби Биби юм ба. Ихэр. Батгэрл. Батгэр шүү дээ. Чи чи ирхмээл ч чаач айлоо. Би юу? Би чинь юу л аа би чаач юм байна. За тэнцэд гараад ирсэн юуны төрөнд баяр хүргэе гайхалтай чадлаа. 5 маск инээсэн тийм ээ? Тавуулаа инээсэн. Тэгэд ер нь бол удаан үзэгдээгүй нэг үзэгдэл болсон л да. Тэгэд шүүгчд маань шууд оо үзүүлбэр эхлэе шууд дараа дараа л ихэлсэн. Ногоо маск инээгээл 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 явсан л да. Баяр хүргэе юу нөлөөлөв? Эндэ чи хэрэг хамтрагчд маань нөлөөлсөн. Хамтрагчдын маань маш их тус дэмжлэг байгаа. Тэгээд тусалсан маш олон хүмүүс байгаа. Миний найзууд байна, гэр бүл байна, бас зөвлөгөө өгсөн хүмүүс ээ. Бүгдэнд нь маш их баярлалаа. Миний нүрийг хүртэл бодч өгсөн найзууд маань байна те. Ярээсээ нүрийг бодож чадахгүй учраас бүгднээр нь ботуулсан. Тэгээд маш их баярлалаа. Ээжтэй, мэдээжэр гэр бүлийнхэнтэй бүр их баярлалаа. Тэгээд 5 мас гинэлэх бас шалтгаан сонгосон дуунууд бас нөлөөсөн байх гэж бодож байна. Энэ дууныхаа талаар ярьж. Нэг өөрөө нэг орслоо би их сонсох дуртай. А гэхдээ ер нь ингээ жоохон санаа байсан яг ингээл жоохон зөвлөгөө өгч яхад орслоо сонгох илүү дээр юм байна да гэсэн тийм санаа байсан. Тэгээд анхнаас орсгоос өгдөг. Ингээд Батгэрл хоёроо яг тайзан дээр гарахаас өмнө одоо өмнө нь бэлдчихсэн шигэ байж чадсан уу? Ямар хөө байсан бэ? Яг өмнө бэлдчихснээс чүт чүт моо байсан та яг бүжиг. Сэтгэлгээ яг ингээд дөрөдөө орох дээр үл тийм яг ингээд орсон яг л хэмжээгээр гарч чадсан тийм. Би гарч ирэхдээ шууд би захиулсан л да. Ягаад гэвэл би яг чулуу шиг болсон. Төхөн баби руу харагдсан учраас би манд маш их уурлсан. Бүжиглээд байна уу, барилдаад байна уу гэсэн ойлгоогүй л дээ. Та хоёрыг маш сайн бүжиглдэг гэж хэлсэн. Өөрсдөө танилцуулъя тий. Намайг би биш гэдэг дээ. Мосийн математик компьютер сургуулийн эдийн математик зар урсгалын ангид сурдаг. Хоёр дахь курс. Намайг бас биш гэдэг. Мосийн нийгмийн шинжилгээний сургууль олон улсын сэтгүүл зүйн 2 дахь анги сурдаг. За 3 дахь шатны шалгуулт тун удахгүй хүрлцэн ирнэ. Батгэрл дээр тэгээд 3 дахь шатн дээр магадгүй бас Биби Баби хоёртой оролцож юм уу эсвэл ямар нэгэн тиймэрхүү бодсон зүйл байна. За 3 дахь шатны болохоор манлайг дээр би сайн мэдгүй. Одоо маш сайн бодох хэрэгтэй тий боловсруулах хэрэгтэй. Харин сүүлийн шатн дээр бол манай хоёр надад туслана гэсэн хэлсэн. За Батгэрлтэй хандаж хэлэхэд 3 дахь шатны шалгуултан дээр мэрэгчлийн үйлс авалт зөвлөгөө авах гэж хүсэж байна. Ягаад вэ гэвэл 2 дахь шатн дээр зөвлөгөө авах гэсэн тэнцэн энэ бол мэдээж маш гайхалтай байж чадсан. Гэхдээ 3 дахь шат илүү чангах учраас ийм зөвлөгөө өгөөд за нэвтрүүлгийнхаа ивент тэтгэгчтэй шагналыг гардуул. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч бол World Care Group 50% хөнгөлтийн эрхийн бичиг мөн Бо манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Цэвэр Агаард эрүүл амьдрал цай. Энэ бол шинэ алах хороолол, шинэ алах хороолын гаримтлагийг өгч байна гэдээ та 3 цаахан дурсгалын зураг ахуулаад энэ голт нь одоо 2 дугаар шатнд тэнцсэн гэдгээ мөнхлөөрөө
За мөн манай нэвтрүүлгийн ивент тэтгч бол Сүкки компани сарны чуулгын одоо энэ хүү DVD өгч байна. Ер нь ингээд одоо хэрвээ төгсгөлийн шатанд оруулах гэж яаж байгаа те. Гэхдээ дараа дараагийн шатанд илүү их чангарна гэдэг бол мэдчихэж байгаа тийм учраас оролцож байгаа хүмүүстээ ч гэсэн маш сайн бэлтгэрээ бас амжилт хүсье. Жийцэн давхар хамт чангарах хэрэгтэй бах те. Харин тийм маш их бэлтгэр хэрэгтэй. За баярлалаа. Сонирхолтой анхаарал татан байлаа бат гэрлээ. Хоёр ихэр найзан ч бас сайн туслах байж чадлаа. Даалгавраад сайн билүүлж ирлээ. Ёстой л залуусын ирч хүчтэй. Таван мас гинэж ихлэ шүү дээ. Явн чангарч нэвтрүүлгийг маань чэмж өгсөн дүүдээ амжилт хүсгээс яах вэ? Нүүр бардам 3 дугаар шатны хаалгыг тогших нь вэ шүү дээ. Илүү номерыг бэлтгэж үзүүлэхин төлөө сайтар бодож бэлтгэрээ. Шүгчч хамаас үүнээс илүүг л нэхэх болно. Ховын дугаар 143 мөнх чимээ үзүүлчихэд маань сонж байгаа хаа 1 дугаар сайн шалруулсаар бүгийн бүжиг бүжиглэж байсан тийм ээ. За 2 дугаарчны шалгаруулалтанд оролцогч маань бүгдээрээ этүүд бэлдэж үзүүлдэг гэдэг үзэгч тавхан сайн мэдж байгаа л гэж бодож байна. Тэгээ 2 дугаарчны этүүдэндээ ямар сэдвтэ этүүд бэлдсэн юм бол этүүдэндээ нэр өгсөн үү? Этүүдэндээ бол арай нэр өгж амжааг байна. Аа тэгтээ бол яг тийм галзуу хүний тийм дүрийг үзүүлэх юм. Тэгээ талент хараад өөрийнхөө одоо өнгөрсөн амьдрал. Ер нь бол этүүд мэдээж ер нь альва зүйл тийм ээ эхлэлтэй, өрнөлтэй, зөрчилтэй, төгсгөлтэй байдаг. Өрнөл зөрчил нь юунд дээр байх юм бол? Яг тэр толноос эхлэлтэй, толноос ингээд өөрийнхөө бага насыг эхлээд харна. Тэгээд тэр нь одоо бодит биш гэдэг юм дээр. Тэгээд дараа нь ингээд галзуураад тэгээд амир тийм айсан бодлоор нь. Тэгээд дараа нь дахиад өөрийнхөө одоо тийм хайртай залуугаа бас олж харах гэсэн. Этюд гэдэг бол судалбар шүү дээ тийм. Тэгэхээр ер нь энэ дээр судалгаа хийсэн үү? Ер нь мэрэгжлийн жүжигчд бол галзуу хүнийг тоглохдоо энэ сэтгцийн өчтөр хүмүүсийг дэмждэг тийм. Газар очиж судалгаа хийх юм дээр тэр баян эрүүл мэндийн байгууллагууд дээр судалгаа хийх юм байх л дээ. Чиний хувьд ер нь тэгж очиж үзсэн үү? Миний хувьд бол очисон. Тэгтээ нэг яг санаагаа анх олцоод тэгээд яг очих гэсэн юм байна. Тэгээд яг нэг очиж үзтэг гэдэг юм уу таарчлаа авч үзсэн. Тэгээд нэг хэсэг маш их тийм анзаараа тэгээд тэр хэсгийн харцыг амар харснаас маш олон юм харагдсан. Тэгээд тэр хэсгийн одоо мэдэнд харагдаж байгаа харцны тийм юм их гарах хэрэгтэй. За ингээд To Be or Not To Be театрцсан шоуны 2 дугаар шатны шалгуур бол 45 минут хэрч байгаа. Тэгээд оролцогч маань одоо орох цаг болсон учраас бидээ бас өөрсдийнхөө зүгээс ивентчдийн шагналыг өгч байгаа. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom Corporate супер картыг чамд билгэлж байна. Дотны 5 хүнтэйгээ яриа мессеж хязгааргүй хэрэглэх боломжтой. Тэр үзэгчтэй таалагдчих юм бол супер картыг хэрэглэж болох боломжтой шүү. Харин нэвтрүүлгийн мөн ивент тэтгэгч ерөнхий ивент тэтгэгч бол шинэ алан хороолын хамт болсон. Шинэ алан хороолын гарын бэлгийг гардуул өгч байна. Үнэхээр гайхалтай гарын бэлэг байна шүү. Мөнх чимэгтэй амжилт хүсье. Тэгээд яг өөрийнхөө дотоос тэлэр мэдрээс тухайн бүртээ ороод үзүүлээд өгөөсэй гэж хүсэж байна. Thank you.
Стоп. Болно. Стоп, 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 стоп. За хэд дугаартай хэн гэдэг хөөтлөө минийх вэ? 143 мөнгч мэг. Нэгдүгээр шатанд юу илээ минийх вэ? Бөөгийн бүжиг хийсэн. А? Бөөгийн бүжиг хийсэн. Бөөгийн бүжиг хийсэн тийм ээ. Юу байна минийх вэ? Бид нар сая зөндөө удаа үзлээ шүү дээ. Тэгээ би өөр одоо тийс юу ч одоо ойлгосонгүй. Юу болоод байгааг ч би ерөөсөө мэдсэнгүй. Тайзан дээр гарсан бол юм, жүжигчин гарсан бол юм эхэлж явах ёстой. Тэгээд үйл хөдөл өрнөд, тэгээд цаашаа хөгжөөд бидний анхаарлыг татаад, сонирхлыг төрүүлээд, үнэмшлийг төрүүлээд тэгээд гайхлыг бараад, тийм ээ? Тэгээд алга ташлтаар л дуусах ёстой л доо. Тийм юм би чамаас хүлээгээд тийссэнгүй үнэхээр маш хугацаа өнгөрлөө. А чи бол их тийм хүчтэйлж одоо юу гэдгийг их тийм юу сэтгэлийн асар их өндөр одоо тийм хөдөлгөө идэг тэрний чинь учир шалтгаан бүх юм би ойлгосонгүй. Ямар ч ус нэгдүгээр курсаа чи маш анхааралтай сайн сур. Одоо тэгээд хойтон орж ир. Хойтон орж ирээд яг ийм байх ёстой юм аа. Найдан дэрд найруулагчаа гэж надад бүр үзүүлээрэй заа ёо. За. Тий, чамд тийм юу байж магадгүй. Гэхдээ одоо бол чи бол үнэхээр түүхий, нойтон, тийм ээ? Хол тийм байна. Чамд хугацаа байгаа, бололцоо байгаа. Мэргэжлийн сургууль сурж байгаагийн хэргийг гарган заа ёо хойтон. Энэ жил бол эрт байна. Ингээд 3 мас үйлсэн байна. Хоёрын дугаар 143 мөнх чамиг маань харамсалтай нь үйлсэн маск аваад гараад ирлээ. Тэгээд миний бодлоор ямар ч хэсэн голоос нь зогсоодсон тийм үзүүл тэгсэн. Тэл дээр таар багш шиг байна тий. Тэгсэн хөө. За юу бодогдож байна? Гэхдээ нэх тийм амир юм бодогдохгүй нэ зүгээр. Зүгээр л. Зүгээр. За баярлалаа. Тэгээд мөнх чимэгтэй амжилт хүсье. Тэгээд сургуулаа амжилттай төгсөөд тэгээд хүсэл мөрөөдөлтөө үнэнч байгаасай гэж хүсэж байна. За баярлалаа. Ахын минь хасагтад явна гэдэг юун сайхан байх вэ? Гэхдээ хүн сонголтой зөв хийхийн тулд олон хаалга руу орж гарч үзэх хэрэгтэй ч байж болно. За ингээд эрхэм үзэгч та бүхнийхээ өмнө дараагийн оролцогчийг өрье. Хойын дугаар 247 Өлзий сүрэнгийн Хүү Баатар.
За болно. Болно. Хүү атар те. Юу болж төгсөх байсан бэ? Тэгээ. Би чанаа зөвхөн алцсан. За. Тэгээ нэг уу гадар чанаа хүч үгүй үлдсэж. Морин цутаа цутаас. Даарас нэг хасгараа. Яас үтсэн ч нөө хан чанаа аа зүг. Тэр зүг чанаа морин аваад цутаагаад. Идүүл чинь. Тэгээ эзэн аа. Цутаа. Наа чи морины толгой юу энэ хатгатай. Эргээд тэр морин хатгалаа. Морин чиний амийг одоо аварсан юм аа да. Зя. Мундаг ухаантай морь. Зя зя. Хүү атра. Би бол маск инелгэнэ. Яагаад? Яагаад гэвэл энэ Монгол ах уу? Тэр дундаа энэ адууны соёл гэж нэг том юм байна тийм ээ. Хүнэг үеэс ирсэн. Энэ морь эзэн хоёрын хоорондын шүтэлцээ. Тэр морийн дээдлэх ёс. Гэрчлэнгийн юмнуудыг чи энэ өөрийнхөө ажилд бол оруулж өгч дээ тийм ээ. Би ямар сайндаа Монгол хүн морьтой байгаад хүнүүгийн тухайд жүжиг хийж байхдаа хүнүү хүн хүдэгтэйг юм байхад гэж үг хүртэл гаргаж ирсэн байхгүй. Тэгэхээр энэ хүн мэдний үүгтэй цулсан хүнүү нар хүлэгтэйг Монгол хүн морьтойгоо байгаа зэгт бол тийм ээ. Хаач алцахгүй, хэмртэл ундаатай цогтой байна гэдэг утга байдаг юм шиг зүгээр надад санагдаад байдаг. Тэгэхээр энэ Монгол морины хүч чадал ухаан нэг бол магтандуулах ёстой бид энэ дэлхийд. Ямар сайндаа л Монгол морьдын хүчийг хүч чадалтайг нь мэдчихээд урд одоо хан улсын элчнэр Монгол морийг олж ир гэж одоо даалгавар өгч тушаал өгч хүнд явуулжсэн түүхэнд тэр хүн хүнүүгийн айл дэргэд зарагдаад 20 жил одоо боолчлогдоод тэгээд 20 жилийн дараа зүхтаагаад одоогийн Узбекийн утгаар дамжаад Монгол мориноос одоо аваад удамшуулах гээд их нутагтаа ирэхэд тэр үеийн тушаал өгчсэн хаан байхгүй дараагийн хаан суудсан байх жишээ нь. Тэгэхээр тэр Монгол морины ирэл гэдэг хэрэгцээ гэдэг нь маш их чухал байсан байх тийм ээ. Дайн байлдаан ахуй хэрэгцээнд зүсвэрл. Тэгэхээр бол энэ сэдв бол надад их таалагдж байна. Хоёрдугаарт хамгийн их таалагдсан нь энэ амьд хөгжимтэй цуг явж мэдэрч тоглоно гэдэг бол маш сайхан. Энэ бол манай урлагийн төрөл зүйд бол гарцаагүй байх ёстой нэг юм байгаа юм. Зүгээр одоо бичлэг тавихаас илүү амьд хөгжимч би тэр морин хуурчхууд их баярлаа. Ингээд энэ найзынхаа ажилд тоглоод энэ бүх итүүднийх нь үйл явцыг мэдрээд тэгээ ингээд тоглоно гэдэг бол бас сайхан чадвар байна гэж би өөдөө ойлгож байна. Тэгэд энэ чи бас их сайхан депачтай. Би бол хараал энэ Монгол төрх одоо нэг эртний монголчуудын хэв харц нэг нүүрний хэлбэр. Тэгээ н Монгол ахугаас ингээ холдож байгаа үед бол ингэж бас энэ тал руу юм аа хийн гэдэг бол өнөдр зүв сайхан өмсөн зүйлс нь хүртэл нэг тийм Монгол ирэх хүнийг харагдуулах хүйц байгаад бол их баяртай байна. Тийм учраас өшөө хичээгээрээ гэд би маск энелгэнэ. Би бол чамаас өшөө юм харж байгаа. Энэ чиний жинкэн ус үү те? Энэ дээдлийн одоо яг толгой дээр орой дээр. Аа за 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 за. За амжилт хүсье өшөө хичээгээрээ. Наран Баттай санал шиг байна уу? Би нэг зэн гада. Тэгээ зүгээр зохиомжийн хувьд арай тийм сүмбүрний гэдэг юм да. Юу гэхин нилэн тийм нягтарч ингэж өгөөгүй энэ зохиомж байна. Мэрэгжлийн хувьд бол чи жаахан ингэж шүүсийн шахаж ингээд нягтруулж оруулж ирэх ёстой байсан. Тэгээгүй байна. Тэгтээ яах вэ? Ямар ч байлээ гэсэн энэ сэдв нь их айтайхан санагдлаа. Морин хуурч хүүд их баярлалаа. Аа тэгээд зүгээр одоо чиний энэ типаж байгалаас өгөгдсөн тэр одоо бас нэг авиасын хилтерхий эн чинь юу ч биш шүү, тийм ээ? Хуатра 2 жил чи унтсан. Зүгээр одоо би завсарласныг бол одоо унтсан гэж хэлж байна. Тэгэхээр одоо сэр ажил буцаад формондоо орох хэрэгтэй л гэж би чамд хэлээ да. За хоо. Чааста.
Не, чааласта миний дөө. Миний мас уйсан. Ягаад уйсангүйл би чамаас иннээс илүү юм хүлээж ирсэн. Иннээс илүү юм хүлээж ирсэн. Би сувтаа багштай санал нэг байна, Наран Баатартай санал нэг байна. Үнэн чамд тийм юмнууд байгаа. Тэгтээ тэгтээ би чамаас ийм муу юм үзнэ гэж би өнөөдөр бодоагүй байхгүй. Зохиомж хэрэг байхгүй. Хэрэг байхгүй. Би чамайг ийм муу юм үзүүлнэ гэж би ёстой бод. Би чамаас их юм шаардна. Дараагийн шатанд чи үлдчихэж байх шиг байна. Би илүү юм шаардна. Яагаад гэвэл чи илүү юм хийх чи тийм одоо нөөцтэй л дөө. Манай чатрын ерөнхий нэр чамайг тэрийг олоод хардсан байна. Би энд баярлж. Магадгүй энэ төсөлд орж байгаагийн чинь бас нэг одоо юу ач холбогдол чиний амьдралын үед тэрж байж магадгүй. Тэгтээ чамаас би илүү юм нэхэн. Ягд бол чи илүү юм үзүүлэх тийм бурхны өгөгдөлтэй хүн байхгүй юу? Чи соёл урлагийн их сургуулиас чи тэр юмыг олж авсан байхгүй юу? Тэгтэл багш хэлдэ унтаа гэж. Одоо сэр минийхөө. Сэр. Тийм учраас миний мас ойлж байна. Бүр ойлх ойлхтаа ихэр татж ойлж байгаа шүү. Миний мас гинэнэ. Би чамайг ноднон урьсан да ноднонгийн сэргэлэнтэй хамтар сажилсан ажиллагаа жамах болсон тийм ээ. Тэгээ тэрийг хараад энэнд ороорой гэж урьсан дам би бол их баян байгаа. Ингээд мэрэгжил эзэмшчихэд ганд нь хаяад ингээд явчих гэж болохгүй хөөхд байна гэж харсан юм аа. Тэг би саяын этүүд юм дээр бол би юм хэлэхгүй. Би голсон. Олон тайлбар хэрэггүй би ярил тэгээд мэрэгжлийн задрагаа яриа сүйд болно шиг. Тэгэхээр би чамайг урьсандаа баярлж байгаа юм л да. Чамд боломж би. Их ажиллах хэрэгтэй. Чамд зөндөө боломж биш шүү Хөө Баатар ойлгоо. Би чамайг нэвт харж байгаа тийм учраас их сайн ажиллараа дараагийнх дээрээ бүр нэг сэр тийж өөрийгөө сэрэхээс гадна биднийг бүр сэрэж хөдөлгөж сэтгэл хөдөлгөж ингэж ажиллаарай гэж хүсэх байна. Төрөөн хин найруулагч хин хэллээ шүү дээ. Наран Баатар яг үнэн дээр чиний нэг төв харц төвлөрсөн харц энэ ирүү түүшин бол Монголын дэлгэцийн болоо театрын урлагт маш хэрэгтэй шүү. Чи энэ хэргийг өөрөө хий. Бид нар хийж чадахгүй өөрөө хий. А боломж чи бид нар нэх гэдэг шүү. Ялангуяа тийм олж харсан учраас би чи ягаад ороогүй юм бэ? Чамаа зогсоож байгаад асууж ирсэн бүр сайн санаж. Алга? Сайн ажил. 3 дугаар шатанд онцгой юм үзүүлнэ шүү. Одоо би 3 дугаар шин чамаас хайх ондоо юм хүснэ. Тэр миний хүссэн хүсэл сэтгэлгээ хурд мэдрэмж байхгүй бол ёстой хашгирч байгаад ойлголно би заяо. Даан жишээ авч чи гэж яагаад. За. Хоёр дөрв долоо 247 Хүү Батар маань тэнцээд гараад ирлээ. Хоёр дугаарчны шалгаруулалтанда амжилттай оролцлоо. Нэгдүгээрчны шалгаруулалтанд бас шүүгчт маань нэлээд сайн үнэлгээ өгч ирсэн. Энэ удаад ч гэсэн бүр ер нь дайггүй үнэлгээ өглөө. Тэгээд өөрөө үзүүлбэрт хэр сэтгэл хангалуун байна. Заашаа. Тэгэх дотоо тэгж яах сандраад гарсан. Сандрах байх байж болох юм хэрэгтэй. Миний гүйцэтгэл дотоо. Ер нь бэлдэх хугацаа хэр хангалттай байсан бэ? Бэлдэх хугацаа. Тэ, хонс байсан. Тэр нь хоор амьд хоортой хийж байгаа тэгэл хуурч юм уус. За тааж байна шүү дээ. Өөрөө ажил гэж байгаа. Баг цагт. Тэр Хүү Батар маань нэр нь аль нутгийн хүн блэ? Хөдөө өссөн гэдэг жисэн. Тий, би хөдөө Өмнөгой аймгийн Хүрэн сүмд төрчихсөн. Амьдлаас юм. Тэр саяны чиний үзүүлбэрийг үзээд бас миний дотрыг гिचгдэж чад бас тий хөдөө авахгүй байсан маань санагдчихээ л да тий тэгээд
ер нь монгол хүмүүс энэ нор оо хиймэрлэг энэ мороороо их бахархдаг юм хүмүүс юу те. Тэгээд одоо морины тухай, гадууны тухай олон олон түүхүүдийг сонсчлаасан л та. Тэгээд чи бас сонирхуулаад сонирхолтой түүхээс яриач. Аа үуч За шүүгчд маань бол ихэнх нь чамд одоо найлах тавьж байгаа сайн юм гарах ёстой жоос тий сайн өөрөө хэрвээ сайн хичээж ажиллаж авах юм бол энэ оролцогчоос бол үнэхээр сайн юм гарна гэдэг нь мэдээ маш найлах тавьж байгаа. Тэгээд тэр итгэлийг нь битгий алдаарай. Тэгээд хоёрдугаар шин тэнцэн учраас манай нэвтрүүлгийн ивент итгэгч шинхүү World Career Group-ийн 50% хөнгөлтөө өнөөөр үйлчлүүлэх эрх юм чиг өгч байна. Мөн манай нэвтрүүлгийн ивент итгэгч Цүкки компани Paddy's Restaurant 10% хөнгөлтөө өнөөр үйлчлүүлэх эрх юм чиг өгч байна. Тэгээд 3 дугаар шин шалгуулалтанд удахгүй уулзцуулна. Мөн адил манай нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч Цэврэ гарт эрүүл амьдарцгаа шин алаа хороолын төлөв урсгалын жаазыг гардуулж байна. Тэгээд өнөөдрийн 2 дугаар шиний зургийг энд өнгөлөөрөө. Шүүгчд маань чамд хайртай байна Хүү Баатраа. Эх чавастаа гэсэн найдан дор шүүгчийн харамсал 2 жил унтлаа гэсэн сув шүүгчийн үг чамд эрэх биш нэгийг бодгодуулсан байх. Монгол эрх хүний дөр төрх бурхнаас өгсөн өгөгдлийг чинь унтаад уусаад алгуулчих үйдэ гэж харамсаад байгаа байх шүү. Дараагийн шатанд чи найдан дор шүүгчийн ихэр татан үйлсэн багийг чин сэтгэлээс нь инээл гэж чадвал чиний гавья. За хичээгээрэй залуу минь. Ерөнхий ивент итгэгч Цэвэр агаарт эрүүл амьдарцгаая. Шин налах хороолол. Ивент итгэгч таны амьдралын түнш World Korea Group. Ивент итгэгч Yeste Cappuccino, Yeste Best Cappuccino. Нэвтрүүлгийн ивент итгэгч Цүкки House. Эрвих дэрвихээр ажилласан баг нэг өдрийн ард гараад өдрийнхөө ажлыг дүгнэж маргаашийн ажлыг төлөвлөж суух сайхан. Өдөр хичнээн ачаалалтай бас заримдаа стресстэй өнгөрсөн ч маргааш гэж бас нэгэн сайхан өдөр ирнэ гэдгийг санаж амьдрах сайхан гэж аманд аялж байвал энэ амьдрал аанда сайханд болдог гэдгийг санаарай. Ингээд сайхан амраарай, эрх өдрийн төлөө залбираарай. To be or not to be 2013 театрцсан шоуны 2 дугаар шинэ шалгуулалт үзэгч та бүхэнд хүрч байгаа билээ. Өнөөдрийн дугаар маань өндөрлөж байна. Өнөөдрийн дугаарда хамтдаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Эхлээд To be or not to be театрцсан шоунд байна. Жүжигчин болох хүсэлмөрөөдөлтэй залуус оролцож байгаа. Тэгэхээр хүн болгон хүсэлмөрөөдөлтэй байна гэдэг мэдээж маш сайхан зүйл. Тэгэхээр баг манай театрчсан шоу мэдээж драмын урлаг шин дүр төрхийг төрүүлэх зорилготой. Түүнээс гадна үзэгч та бүхэнд театрын урлагийн гайхамшиг мэдрүүлэх зорилготой. Тэгэхээр магадгүй бас 11 онд анхны зохион байгуулагдаж байсан одоо харин 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Үзэгчд маань ерөнхийдөө монолог гэж юу гэх юм бол итгүүд гэж байдаг талаар зам очихгүй жүжигний хэсэг хэлжлэн ер нь төччин хүний мэрэгжил ямар хүнд хэцүү гэдгийг ойлгож мэддэг болсон байлээ. Энэ бол мэдээж манай уран бүтээлчдийн бас нэгэхэн хүсэл зорилго бизнесийн шинжин болов. Тэгвэл яг хаа тэгэхээр хүн хүсэлмөрөөдөлтэй байна гэдэг нь маш сайхан. Яагаад гэх юм бол маш олон хүсэлмөрөөдөл байгаа. За одоо маш сайн нягтлан бодогч болохыг хүсдэг, маш сайн гагнуурчин болохыг хүсдэг, маш сайн удирдахч одоо захирал болохыг хүсдэг хүмүүс байлаа гэхэд харин төби орноос төби театрлсан шоуны оролцогчд маань бүгдээрэн мэрэгжлийн үнэхээр гайхалтай жүжигчин болохыг хүсэлмөрөөддөг. Тэгэхээр нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч та бүхэндээ мөн оролцогчдоо хэлэхэд өөрийнхөө хүссэн зорьсон мэрэгжилтэй ориглон байгаарай гэж хүсэе. Хөөхөөр гайхалтайгээр өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлүүлж яваад баярлалаа. Ингээд үзвэжтэй өнөөдрийн нэвтрүүлгтэй хамт ясан баярлалаа. Маргааш энэ цагта ирэх үйлслээ түр баяртай. Орсон отдаг Угэрэ ихшгэрэ би хариг уралдаг Сэтгэлийн хаалгаа сэлийтэн
танд би дэхи бирний булган үзүүрээ солон нарсан мандаа илгээрээ зөнгөрөө би хайрыг уралдаа дахин ариун тайцны хөшиг нэхээ тандаа зэгсэн суудалдаа Бухлан сатарай Алтан тайцны гэрэл дундрах мэ Ариун тайцны хөшиг хагдах мэ Амьдрал бид бүгдээрээ гол дүрийн хүмүүс Эргээд ихи өрөө гэлэгэн тай Сайхнар жаргадаг шиг